Тэр луйвар маань өөрөө ингээд цаг тутам шинэчлэгдээд байна технологийн хүчээр. А тэгэхдээ нэг юм нь бол тодорхой, аргачлал нь тодорхой байгаа байхгүй. Тэгээ үр дүн тодорхой байгаа байхгүй. Ерөөсөө юу чинь луйвардах юм гэхээр эрхтэн чинь биш шүү дээ. Мөнгийг чинь луйвардна гэсэн үг байхгүй. Тэр иргэд маань ерөнхийдөө юуг анхаарах ёстой гэхээр мөнгө л нэгчлээ гэвэл бодох ёстой болчихоод байгаа байхгүй. Одоо яг гэвүүллээ гэл те. А бага насны хүүхдүүдийн хувьд бол яадаг вэ гэхээр нэгт эцэг эхийн хяналт бол байхгүй гэж харна. Яагаад гэхээр одоо бид нар чинь бол хүүхдүүдэд карта өгчөөд шүү дээ. Карт гэдэг чинь хүүхдийн гарт очлоо, одоо нэвтэр хийт байл шүү дээ. Интернетэд нэг урд талын нөгөө картны дугаар өглөө, ард талын CVC код өглөө. Тэгэл бүх данс нэгтчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүд маань яг нөгөө нэг илүү яг луйвар залин гэх бол үнэхээр ялахгүй, гол нь хүүхдүүд юунд илүү өртөмтгий байдаг вэ гэхээр одоо нөгөө нэг мөрийтэй тоглоом гэх мэтчлийн юм руу бол ордог. А яг санхүүгийн луйварт хүүхэд орсон ч тэрийг одоо хэлдэггүй. Тэгэхээр бид нар бол яадаг вэ гэхээр урьдчилсан байдлаар ерөнхийдөө юм залилангууд байдаг шүү гэдэг утгаар нь бол хэлдэг гэсэн. Мэргэжлийн дүгнэлт, оновчтой шийдвэр. Subscribe хийгээд зах зээлийн хэмнэлийг хамтдаа мэдэрцгээе.